Зүүн хонгонд суулаа. За, хонгодоо түрээ төхөөсөн давлаа. Хянгалаа. Сэнжиг нэвэрсэн зүүн талд нь онгодоод ямар ч одоо хариу хөмрөө хутгаа ачуулах мэхэнд орохооргүйгээр онгодож давлаа. Хонгонд суух гэж хуураад буцаагаад за донгуулаа татсан давлаа. Аа, үнэхээр унан гоё давлаа та. Урдуураа дунгуйлдаж татаад давж байна. За, ижмшиглээ. Өнтрөө төвтгөлүүллээ. Давлаа. За, Сэлэнгэ нутгаас Монгол улсын заан цолтой бөх төрж байна. Тос компани, Атар Трейд компани бөх Монгол улсын ярцаа баяр сайхны орхон баяр улсын арсан содном доржоор долоо давж Монгол улсын заан цолны улсыг хангалаа. За, баруун талдаа суугдсан барьцтай. За, ээлж баруун талдаа мушгиад авсан. За, эгэмрэн тад тулаад мөргөөд бариад авлаа, улсын ярцаа орхон баяр түрээ төхөөлөө. Зүүн хавирлаа. Зүүн талдаа мушгилаа мордлоо. Давлаа. За, баруун талдаа мордож давлаа. За, үнэхээр бас авьяастай бас олон аргагүй бас барилдах гэж төрсөн юм бөх юм даа. Эгзэгтэй даваанд бас л үнэхээр зоригтой дайчин сайхан барилдлаа. За, 8 давж Монгол улсын гарид цолны болзлыг хангалаа. За, үнэхээр одоо хоёр харьцаа бол бахархууштай сайхан тийм барилдааныг үзүүллээ. Одоо үнэн хүчийг үзээд нэг нь давж нэг нь унадгаас хойшод. За, ингээс чээжин сөхөөд зүүн талдаа түрээ тгөөсөн гэж зүүн талдаа хавирах гээд дутуудсан. Хавираа дутуудсан. Энэ их мөчкийг суулгаад урагшаа нэг мушгиад баруун талдаа мордоо дараар нь зүтгэж гав мордоо төлийн чагталж мордоод авсан байна. За, сугадаа бариад авлаа түрлээ. За, тойруулаад бүр алсын сүмний барьсан дүрсэндээ урагшаа өнтрлөө. Өнтрөөл арагшаа мушгичих гээд байх шиг байна. Дараа нь мордчих гээд байна. Орхон баярын баруун гар бол жоохон барьцсан муутай гарын зүрх уургалаа дарцсан барилдаа үргэлжилж байна. За, урагшаа өнтрлөө. Хөмөрлөө. Давлаа. За, үнэхээр бас гайхалтай барилдааныг үзүүллээ дээ. Баруун гар бол одоо ямар ч барьцгүй шухуу явсан. За, өөрийнхөө элэг бүсийг атгаад бариад авсан байна. Энэ бол одоо бас ховор тохиолдол шүү дээ. Гарын нуургалаад өөрийнхөө элэг бүснээс эрхийн хуруугаараа холбоо бариад авсан. За, энэ дээр бол одоо гараараа тулсан, зүүн талдаа тулсан. За, хөлөөрөө өлгөж одоо хөмрөөд давсан байна. Үнэхээр одоо барилдаанч бөх гэдгийг бол харууллаа да. Барилдааны одоо авьяастай төрсөн ийм авьяастай бөх юм а гэж хүмүүс одоо бас ярьдаг. Муутай яваад байгаа шиг сугандан сэжиж өргөлөө. Хоёр шудаа сэжиж гарч ирэнгүүт нь хөл дээр сайхан тогтож үлдлээ дээ. За, зөрүүж мушгиулаад унлаа да. За, эндээс баруун талдаа зайн айлж мушгисан тэрэн дээр зөрүүж мушгиулаад одоо өрөөнд орон орж унсан. Барилдаанд үргэлжилж байна. Улсын яр цангаа тойруулаад алсын сүмний барьсан дүртэй баруун талдаа зайн айллаа давлаа. Улсын яр цаг оргийн хангай шинээр улсын начин цолны болзлыг хангаад байгаа аймгийн яр цаг сосор урмаар 6 давж Монгол улсын харсах солон баталлаа. За, түрээ төхөөлөө. Мордлоо. За, ингээд толгой урдуур зөрүүлээ тэнцэгтэн тэндээс нь түрээ төөссөн мөнх эрдэнэ нэг дагуулах гээд дутуудсан араар нь мордсон дагуулад хөмөрсөн. Улсын нэчин мөнх эрдэнэ дахимаа өглөө. Ховд аймгийн Буянцан Мариат Монгол улсын ярцаа горикийн хангай улсын нэчин мөнх эрдэнээр долоо давж Монгол улсын заан цолны болзлыг хангалаа. За, зүүн талд мушгилаа. Хярсан тал руу мушгиад авлаа. За, Монгол улсын ярцаа горикийн хангай улсын аварга Мөнхбатар 8 давж Монгол улсын гариг цолны болзлыг хангаж байна. Даян аварга харцаа хоёр. За, баруун талдаа хутгалаа, хутгаа төхөөлөө. Хутгаа мултрахгүй төрж хөөгөөл яваад байна. За, аралтай юм учраас мөн сайхан тогтож байна даа. За, мушги түрээлээ. Давлаа. За, мөн ч бас хол хөөж тогтлоо одоо. Хангай улсын аварга бүрэн төгсөөр 9 давж хүчид 1024 бүхийн барилдаанд тэргүүн байруулаад султахаар шалгарч үлдлээ. За, мөн сүрхий хутгаа юм да баруун талдаа хутгаал яваад байсан бүрэн төгсч мөн ч сайн тогтсон доо. Кавирля. Мордоо дайрсан дагуулаар мушкиад хүрсэн давлаа. За энэхүү Ховдын цэнхэр хязгаараас олон ястан үндэсний өлгийн нутгаас Монгол төрийн баяр наадмын түрүү бөх тодорлоо. За хангай харьцаа нь ингэж барил цаг нь бол болсон. Тэгээд За Монгол улсын харьцааг оргихын хангай төрийн их баяр наадамд 1024 бөхөөс 15 түрүүлж Монгол улсын аварга солны болслыг хангай төрийнхөө 9 хөл цагаан тугаан тойрлоо. Сэлэнгэ аймгийн цагаан нуурас Мариат таван хаан бөхийн тэвчээ Хосторуу компани Атар Трейд компани бөх Монгол улсын харьцаг баяр сайхны Орхон баяр төрийн их баяр наадамд 9 таван зүүрлээ. За баруун талдаа ингээд сайхан сугадаад авсан. Зүүн талдаа хавирсан авирч мушкиад дутуудсан. Ахиа сугадаад мордсон дан чилжүүлээ баруун талдаа мушгисан боловч барьцаа ааглаад дараа явчихж байна.